Сайн байцгаана уу? Тэгээд би нөгөө нэг YouTube-ийн бичлэгийг дандаа ингээд ийм майкаар хийдэг гэсэн шүү дээ. Энэ майкаараа ингээд тэгээ энэ удаа ч гэсэн ингээд хийх гэсэн. Тэгээ энийг ингээд утсандаа ингээд хийж байгаад энэ хоёр ингээд Bluetooth дээр холбогдох байхгүй юу? Тэр чинь энийг нь бүр ингээд утас руугаа хийгээл хийгээл гэсэн чи ингээд ах чи юусоо орохгүй. Тэгсэн чи би 16 та юм бэл. 16 та хүн хэцүү юм аа. Тэгээд одоо яах вэ? Тэгээд майкгүй явах нь тэгээ өнөөдөр би идэхийг хүссэн амттнуудаа ингээд авчирсан байгаа. Янз ийм. За энэ болохоор нөгөө нэг ингээд хазгаар ингээд юм желли заяа желли. Тэгээд энэ нөгөө Sweden гээд одоо энэ чинь аймар од болоод байгаа байхгүй юу? Тэгээ энэ аймар амттай. Тэгээ би найзынхаас нэгийг авч идсэн чинь айгүй амттай. Тэгээ аймар миний стайлных. Бараг гэрийнхээ авирах бүх одоо ингээд 24 цагийн дэлгүүрээр явж байхад бүр яг нэгэнд нь ч байгаагүй заяа. Ерөөсөө байхгүй заяа. Тэгэл би өнөөдөр бичлэгээ чадахгүй дээ. Чи манай дүү Брам гэнэт зарим нэг дэлгүүр дотор байж магадгүй, зарим дэлгүүр дотор орж үзье гэхэд тэгээ зарим дэлгүүртүүд яаж явах тийм чинь зөвхөн GSU-гийн салбарт гарна гэсэн чинь зарим дэлгүүрт яаж идэм гэд зарим дэлгүүрт орсон чинь ганцаараа ингээ хойшоо харсан ингээ байж тэгэл манай дүү ингэж эргүүлж хараад л ингэ ингээл тэгсэн чинь энэ мэдэхгүй ганцаараа ингээ тийм сонин юм дунд байж байсан заяа. Ингээд азаар олсон юм шиг л. Яг өвсөн дунд зүү олсон шиг гэж ярьдаг лээ. Юу гэж ярьдаг лээ. Тэгээд хамгийн сүүлийнх нь энэ зүгээр ингээ blueberry миний дуртай. Секунд дайггүй. Нэг зайрмаг байгаа байхгүй. Тэр зайрмаг бас би бүр саяхан гараа тэр одоо бүр ингээд аймар за би зүгээр аваад ирэх. Энийг мэдэхгүй хүн их байж магадгүй. Тэгээ энэ бүр ингээд маршмеллоу би нөгөө маршмеллоу ингээд хайлуулж байгаад ингээд сүүтэй байлаад ингээд зарим хийж идэх аймар хүсдэг байсан. Тэгээд ерөөдөө бол дандаа бүлгүүлээд байсан байхгүй юу. Тэгсэн чинь ийм зайрмаг гарчихсан. Тэгээд хүмүүс аймар гоё амттай гэсэн. Тэгээд үнэнээс яг дажгүй. Би хурдан идэж үзмээр юм ингээ хоёрыг авсан байгаа. Нэмж хэлэхэд заяо. Миний авсан нь холхин юм шиг үлээ. Тэгээд жинхэнэ нь болохоор ингээд купан мупан дээр ингээд аймар 50 мянга занг гэж авдаг заяо. Би болохоор тэгж мэгж авмааргүй санагдаад одоо яг энийг ингээд авмаар байсан байхгүй юу. Тэгээ энэ болохоор ингээд манай энэ хавирах бүх одоо 24 цаг дотор ерөөс байхгүй заяо. Тэгээд зарим дэлгүүр орсон чинь нэг одоо миний авсан энэ харагдаж байгаа байхгүй юу. Тэгээ би шууд одоо энэ бичлэгээ бичээд маргааш нь 24 цагаас энэ одоо энэ авмаар байсан энэ желийг олдог байхгүй юу. Тэгээ энэ желийг идээд үзсэн чинь зүгээр л нэг энгийн нэг желий заяо. Тэгээд 50 мянгаар тэр оргийг авч ирснээс энийг нь авсан дээр юм билээ. Тэг хүмүүс ч гэсэн 50 мянгаар энийг авч ирснээс зүгээр таны жумаас авч идэ гэж хэлээ. Энээс эхлэе гэж бодлоо. Энэ яг гоё blueberry blueberry-гийн үнэр үнэр чи raspberry те blueberry flavor гэнэ. Одоо бөөрөлзгөнтэй тэгээд нэрстэй. Би аймар хатуу гэж бодсон чинь аймар зөөлхөн юм байна. Бүр аймар тийм муухай чихэрлэг биш заа юу. Аймар зажлууртай. Гурил шиг харагдаж байгаа, жоох ингээ гурил шиг. Дараагийнх нь болохоор энэ байхгүй юу? Анх намайг Солонгост ирэхэд энэ бүр аймар од болж ирсэн. Тэгээд би нэг анх ир идэж үзчихсэн. Яг та. Энэ бол зүгээр л нэг желли заа юу. Зүгээр энэ савлгаанаас болоод аймар үнэтэй юм шиг байна. Би жоохон угаасаа мань ингэж савлж иддэг нь угаасаа буруу байсан юм шүү. Миний TikTok-аас. Зүгээр л энийг нэг онгойлгож идэх хэрэгтэй юм шиг шин. юм шүү. Ингэж орох. За миний хамгийн хүсэн хүлээсэн marshmallow ice cream идэж үздэгээ. Миний аймар хайлттай доторхон. Гэхдээ энэ доторх нь яг миний хүсчихсэн амт юм заяа. За одоо ингэ хазаж үзлээ. Мм. Гэтэ би яг үнэндээ энэ шоколадгүйгээр идмээр юм заяа. Энэ шоколад нь хамаг энэ маршмеллоу амт дарагдчих байгаа байхгүй. Ямар гоё юм бэ? Би бичлэгнийхээ эхлэлд ингээ оноо өгөө явъя гэж бодож байсан. За энэнд би 10-аас 10-ыг өглөө. Энэнд болохоор би 10-аас 7-г өглөө. Тэгээ энэнд угаасаа би 10-аас 9-ийг өгч байгаа. Үгүй 10-аас 8 юм байна. Энийг идэж үзээгүй би бичлэгэн дээр идэж үзүүлээгүй байгаа ч гэсэн. Яг гэхдээ жинхэнэ ч гэсэн аймар гоё амттай байх та. Энэ хаа зүгээр blueberry тэгээ аймар ингээ гашуун амт. Blueberry зүг үстэй. Blueberry содтой. Би ер нь blueberry сод нэг иймэрхүү амтанд аймар дуртай юм шиг байна. За тэг бичлэг маань дуусна гэсэд баярлалаа.